Хой манайхан. За өнөөдөр шүү дээ бид тэр жижиг ойрхон гадагшаа гарах гэж байна. Тэгээ гадагшаа гарахаас өмнө оршил болгоод нэг жижиг юм ярих гэдэг шүү дээ. Би энэ үсээ ер нь яагаад ургуулсан бэ гэхлээр шүү дээ. Хүмүүс айгүй тэнэгтэй байхгүй нэг хинэ юу лээ. Фантастикийн хэдийг дөөрөөгаад урт үстэй болгосон урт үстэй болж байгаа юм гэдэг. Тэгээд гэхгүй. Яг энэ бол тийм биш шүү дээ. Тэд нар чинь баг намайг дөөрөөсөн шүү. Гэж айл дээрээс жижигэн ургуулсаар байгаад тэгээ одоо юм болчиход байгаа л да. Тэгээ дунд нь шүү дээ тий. Тэгээ дунднаас тайрлж ажилласан л да. Тэгээд тэр нөгөө нэг хиний фантастикийн нөгөө нэг бас нэг урт үстэй нэг Японд ирээд киногоо тоглоулаадсан. Одоо энэ залуу чи ирж надтай хамт зураг авах болж байсан шүү дээ. За тэр яах вэ? Гол ярианд оръё. Би өсөө ургуулсан шалтгаан нь шүү дээ тий. Нөгөө нэг Harley гээд байк мэдхүү юм том. Тэрийг унахын тулд анх ургуулж эхэлжсэн байхгүй. Тэгээд их нэртэйгээ ярилцаад тэгсэн чинь манай хүн за чи үсээ энэ мөр хүртлээ ургуулж чадах юм бол Harley-га аваа гэсэн байхгүй. Тэгэхээр за ургаад мөр хүрсэн чи яасан авъя гэсэн чинь байх авчдаг. Яагаад гэвэл оронд нь хүүхэд авахар болцоо. За явцгаая. Harley хүүхэд хоёрыг зөндөө удаан хөсөж тэгсэн чинь Harley биш. Хүүхэд нь хүрээд ирлээ. Харан цац юм бол байхгүй те. Гэтэ бас Harley унчмаар байсан л та. Тэгээд барсангүй. Тэгээ барсангүй учраас ярин за боёлээ. Одоо хүүхэд маань ч төрн ээж нь ч урт өстэй, аав нь ч урт өстэй. Аав ээж хоёроо яалгахгүй. Аавгаа харчаад ээжээг орилоод ээж магадгүй учраас боёлыг гэж шийдлээ. Тэгээ бас гэрээр дөрөн үс. Минийх нь үс нь мэдэгдэхгүй. Миний үс юм уу, манай эхнэрийн үс юм уу? Манай нэг манад амьдардаг юуны үзүр дүүнийх юм уу? Юуны үзүр гэдэг нь хэлэхгүй. Өөрөө бол мэдчихэж байгаа. Үзүр дүү гэх юм уу? Хинийх нь мэдэгдэхгүй нэг тийм баахан өснүүд унаастай. Тэгээд бас жоохон ч нэгэн ч гэсэн ингээ болио гэж шийдээд. Тэгээд би одоо үсээ цуцлах гад явж байна. Тэгээд одоо үсчин явж байна. Үсчин дээр очиад засуулчаад чадвал үсчингээс нь асууж байгаа хэсгийг ичхийг бодно. Чадахгүй болж байгаа нэг шууд дараа. Генетикийн нэг үсээ цуцлсан нэг богинохон үстэй нэг өөр намайг нэрээ Нэм Баяр гэдэг шүү. Миний нэрийг мэдгүй бах. Өөр Нэм Баяр гараад ирэх үү. Нэг тийм нэг залуухан жоохон бацаан Нэм Баяр гараад ирж магадгүй шүү. Тий, одоогийн дассан Нэм Баяр чинь биш болсон ч гэсэн битгий үзгээ болоо. Тэгэхээр цаашдаа үргэлжлүүлээд үзээ хിവэрэ байгаарай гэж гомоор байна. За ямар ч байсан өсчингийнхаа газрын гадаа ирчихлээ. Тэгээ гадаа нэрсэн чи бас эргэлзээд байна яах вэ гэж. Нэг тийм юу гарч өгөхгүй байна. Зориг хүрхгүй байна. Бараг 2 жил гарan 3 жил дунд нь тайруулаад яагаад явсан хэрэг чи бараг 3 жил гарan ургуулсан. Тэгээ 3 жил гарan иймэрхүү өстэй явцсан чинь яг тайруулсан гэсэн чи бас зориг хүрхгүй байна яах вэ гэд эргэлзээд яриад сууж байна. Яах вэ? За. Ямар ч байсан ороод үзье. Ороод эсвэл зүгээр боржгор хийлгээ гараад ирчих магадгүй. Орж үсчнэрийгээ ярьж байгаад болно. Эсвэл тариулаа гараад ирчих магадгүй. Ямар ч байсан төр баяр таа. Хай, нэгээс мөн.私モンゴル人なんですけど。あ、そうなんですか。はい。その YouTube もモンゴル人向けなんで、多分2人の会話わかんないと思うんです。日本語だからね。はい。子供のように毛量が多いっすね。毛量？髪の毛の量。ああ、そうですか。結構落ちててもうハゲちゃおうかなと思って。いや全然。毎回
洗うじゃないですか。はい結構落ちるんですよ。あ、本当ですか？はい。それでもうかげっちゃうんじゃないかなってもう心配で。いやもうその心配はいらないですよ。はい。どうでしょう？別人です。大丈夫そうですか？かっこいいです。ありがとうございました。楽しかったです。ありがとうございます。お疲れ様でした。ありがとうございました。Нэг кимоч орё. Нэг цагийн дотор ингээд өсгөө болж байгаараа тэрлээ. Засуулсан үсээ харсан чи ёо адууны дил шиг тэр доор ингээд унтсан байгаа. Адууны дил адууны нэг үсийн дилийн ингээд дарахаар засахаар амар их сундаг хөхгүй. Тэг яг тэрэн шиг л юм байл. Амар. За би тэр энэ сая зэрэгээ тоолны газар ороод ирсэн байна. Энэ болохоор айгүй амар заяа. Ерөөсөө анх Японд ирж байгаад ерөөс хэл мэл мэдэхгүй байх юм бол шууд энд уртталтны нэг одоо тэр 1404 ч юм уу те ингээд 1413 гэсэн тоонууд шүү дээ. Энэ тоонуудыг нь энэ цаасан дээр бичээл болоо. Энэ цаасан дээр бичээл хойно хідэн ширхэх хэрэгтэй гэдгээ бичээл тэгэл нэг өөрчлөлөгч зөөгчд нөхчих юм бол аваатар нь ямар ч тэгж яриад мяриадах шаардлага байхгүй. Айгүй амар. За тэгээд шүү дээ энэ сая зэрэг гэдэг энэ газар нь болохоор яадаг вэ гэхээр саяных шиг шууд тоогоо бичээл захиалгаа өгчин тэгээ өвгөнгүүтээ бодохгүй ингээ хоолнгоос хүрээд ирдэг. Тэгээ дээрэс нь ийм лоринг сет буюу нэг уух юмны тийм сет байгаа байхгүй. Тэр нас тусдаа үнэтэй. Тэгээд хэрвээ тэр сетийг авчих юм бол хэдэн ч удаа энэ ундаага уугаад юу яагаад гэж болно. Солиод дахиад уугаад гэж болно. Дотор аягүй олон төрлийн жуус ундаа энтертэй. Кола ч юм уу те, эсвэл нөгөө спрайт ч юм уу, эсвэл оранж жуус ч юм уу те. Тиймэрхүү аягүй олон төрлийн юунуудтай. Уух юмнуудтай газар байна. Тэгээд дээш нь ингээд харуулах юм бол энэ дотор ингээд жижигэн сэрэнүүд нь байна, халбаг байна, энд хотго байна. Тэгээд иймэрхүү хөөрхөн газар байна. За би тэр гараад явж инда. Хоолоо идчихлээ. Сайхан боллоо. Гэц дүүрэн. Сэтгэл ханамж дүүрэн. Өсөөс болсон айгүй өөр хүний мэдрэмж авч байна. Тэгээд засуулсан болсон юм шиг байна. Гайгүй энэ өсний засал гайгүй зохиод байгаа юм шүү те гэж бодоод байна шүү. Юу гэж бодож байна? Зохиж гинэ зохихгүй байна уу? Зохиж гинэ зохихгүй ингээд хэлүүл хэлсэн шиг хэлчихээрээ. За одоо тэгээ би тэр гэрлэгөө хараад өнөөдөр нэг сайхан амраа идав. Өнөөдөр ганц өдөр амарч байгаа. Өдрийн 2 цаг өнгөрч байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэр баяртай.